Бүр эхнээс нь холбохын тулд хамгийн түрүүнд Bolway C2000M удирдлагын консолыг factory reset буюу хийж үзүүлье. За, тэгэхийн тулд энэ дээр дараад доош гүйлгээд настройк 1 2 3 4 5 6. Окей. За, время, дата, RS настройк биш ээ. C2000 установка, тревога, звук. Сброс установка на заводский. Окей. Конфигурация. Окей. Тэтгэлтэй байна уу, тийм ээ? За, ингээд factory reset буюу үйлдвэрийн тохиргоонд шилжиж байна гэсэн үг. За, ингээд.